2024 он хүүхдэд ээлтэй хүний өөрчлөлийг дэмжих жил болгон зарласан. Өмнөх оны төсөвтэй харьцуулахад хүүхд рүү чиглэсэн арга хэмжээнд 13.6 тэрбумаар одоо төсвийн хувьд ингээд нэмэгдсэн үзүүлэлтээр нэлээд олон төсөл хөтөлбөр арга хэмжээнүүд амжилттай үргэлжилж байгаа. За манай байгууллагын хувьд ихэд 18 жил одоо их засварт ороогүй хүүхдийн ордон маань их засварт орж байна. 725 сая төгрөгөөр. За мөн одоо бага насны хүүхдүүд, цэцэрлэг, сургуулийн хүүхдүүд маань шимт хичээлийн хөтөлбөр буюу одоо 7 хоногт 2 удаа сүү хөтөлбөрт хамрагдсан ийм сайхан арга хэмжээ болж байна. За мөн одоо ховд бокс буюу хүүхдүүдийг чөлөө цагаа зөв боловсрон өнгөрөө өөрсдөө хөгжүүлэх одоо орчин үеийн стандарт нийцсэн номын сан та болох бүтээн байгуулалтын ажил маань эхлэхэд бэлэн болоод байгаа. За мөн одоо баян болог хүүхдийн заслангаа болоод дахин сэргээж хүүхд багчуудаа авахд бол бэлэн болоод байна. Баян болог заслангийн хувьд бол зөвхөн одоо Ховд аймагтээ одоо үйл ажиллагаа явуулаад зогсохгүйгээр цаашид бүтээн байгуулалтын төвшөнд баруун бүсийн баруун Монголын хүүхдийн заслан болгож хөгжүүлэхээр одоо бас төлөвлөн ажиллаж байна. Заслангуудын үндэсний чуулган гэж болсон. Ховд аймагт найрамдал 3 хэлбэрээр баян болог заслангаа хөгжүүлэхээр бас одоо санаачлага оруулаад одоо бодлогын баримт бичигт тусгуулаад ирсэн юм амжилттай ажиллаж байна.